Та бүхэнд нэг баяртай мэдээ дуулгахад энэ үдрэлтэй багтаж театрт Жизель тоглох болсон. Жизель миний мөрөөдөл. Хайртай залууга сүнснүүдээс авардаг ариун цараахан, ариунхан сэтгэл. Жизель. Театрын шинэ нөхдөдөө танилцах гэж хичнээн их үзэлдэв. Намайг төгөлтөр гэдэг. Оркестр суудаг хөгжимчин. Чамаас өөр юм боддгоо хаа. Би Жизель 39 удаа тоглосон байлаа. Бэртэ дээрэс нь ийм сайхан залуу төгөлдөр Алма найз нэрэ шисэл тоглохоор алсан штэ яаж ч өөрчилж чадах том хүн бүгд л өөрийн чинь гарт байна чиний сайн сайхан явах чамаас өөрөөс чинь шалтгаална Алма шисэл Энэ чиний хийсэн ажил үүдтэй. Чи өөрийнхөө амьдрахаар шийдсэн юм зү? Алма! Надаас цухтагаа төсөн шалтгаан чинь. Наа түгэнч байсан юм уу? Юу нэг доторос энэ хүсэл бүгдийг сайн мэдэн. Алма алуу ордоо? Ямар завхш юм бол та? Би чамаас үсэр байх юм биш. Төв зэрэг чамд алгаж байна. Алма бүх гол дүр өстэй. Чи яасан хувийн хэвчээ? Түрүүлхэр шийдсэн. Би ажлын мундаг байлаа ч юм уу.